Төвийн банкны орооны даргаас энэ ч банкны орооноос асууж байгаа бах тий. Асууя. За энэ 18 оны төсөв дээр нэг хэд хэдэн асуудалтай юмнууд орж ирсэн. Бид нар сая нийгмийн баахан одоо бухимдал хил ам дундуур 2017 оны улсын төсөв дээр төрийн албан хаагчдад нөгөө алдарт 300 мянга тарааж өгсөн. Өчигдөр баталсан. Тэгээ дахиад одоо энэ 18 оны төсөв дээр энэ ороод ирэх юм. Уг нь шаардлага тавьсан нь бол багш эмчнэр шаардлага тавиал ингээл энийг ингээд нөгөө халамж автахаарна гэдэг шиг л автахаараа л явуулчлаа л доо. Тэгээ энийг одоо нэг цалингийн нэмэгдэл урамшуулал байдлаар ингээд цааш нь зохицуулаад явуулж болохгүй юм уу? Тэгээ жил болгон улсын төсөв дээр ингээл нэг 50 өчигдөр 55 тэрбумыг баталсан, өнөөдөр 56 тэрбумыг батлах гэж сууж ийшин. 110 тэрбум. Монголын айл бүхний хүүхдэд бүгдд нь хүүхдийн мөнгийг бүтэн жил өгөхөд 104 тэрбум л хэрэгтэй байгаа шин. Тэгэл ийм хэмжээнийхээ ямиг л бид нар ингээл үрэн таран хийгээл үр ашиггүй салхинд хийсгээд ингээд сууж байна. Тэгээ энэ дээр одоо зохицуулт байхгүй юу? Төсвийн банкны орон дараагаас асууя. Хоёрдугаар зүйл энэ ашигт малтмлын юу газрын тухай хууль, хуулийн орлогын албан татвар, аж ахуйн нэгжийн хуулийн дээр нөгөө 30% татвар нэмэгдэж орж ирсэн. Тэр нөгөө 8-10-ын 10 гэдэг юм шин одоо ирэх шилжүүлсэн бол ингээд татвар авна гэдэг. Эн чинь нөгөө засгийн газрын мөрийн хөтөлбөр, сонгуулийн мөрийн хөтөлбөртөө чинь зөрчилдөөд байна шин. Энийг ярьж ярьж хагаад 30% гэдгийг нэг 10% болгосон. Хоёрын хооронд нэг ийм юм орж ирж хідэн төгрөг энэ төсөвт бүрдэх гэдэг. Энийг ер нь ингээд огт болчиж болохгүй байгаа юм уу? Төсвийн банкны орон дээр ч гэсэн би энэ саналаа гаргаж бас хэлсэн байж байгаа. Ийм зарчмын шинжтэй юмнуудыг одоо цаашдаа энэ ч аж ахуй эрхэлж байгаа, бизнес эрхэлж байгаа, татвар төлж байгаа, ажлын байр бий болгож байгаа энэ хүмүүстэй жижиг дунд бизнес эрхэлж байгаа хүмүүстэй дарамт тулсан чөдөр тушаа болсон ийм ямиг бол ганц хоёр хүн өгний хариултаар ингэж одоо халхалж оруулж ирж зүтгүүлээд байх юм аа. Эн дээр одоо төсвийн банкны орооны дараа та нэг тодорхой хариулт өгөөч. Гуравдугаарт энэ шинжлэх ухааныхан төсвийг бид нар нэмэгдүүлнэ гэж мөрийн хөтөлбөр дээр заацсан. Бүр тав дахин чөлөөд эрүүл мэндийн шинжлэх ухааны хоёрыг. Өнөөдөр шинжлэх ухааны шинжлэх ухааны шинэ өдөр баярын өдөр байж байгаа. Тэгээ энийг нэмчих гээд одоо ганц нэг юм ингээд шийдээд өгөхгүй унгаагаад байх юм. Бодлогоор унгаад байдаг. Соёл урлаг спортоо дэмжиж нэг хідэн төгрөг тавиад өгөөч. Энэ соёл урлагийг дэмжих сан, биеийн тамир спортыг дэмжих сан гэдэг дээр чинь бол гол зорилго нь ингэж л байгуулагдсан шин. Өнөөдөр Монголын нэрийг дэлхийд таниулж байгаа, дэлхийд хүргэж байгаа, нүүр тахалж байгаа чих тулаацуулж байгаа салбарууд чинь энэ спортын салбар, соёл урлагийн салбар, шинжлэх ухааны салбараар л монголчууд дэлхийд танигдж яригдж байгаа шүү дээ. Тэрнээс биш хідэн улс төрчдөрөө бол Монгол дэлхийд танигдна гэдэг бол өнөөдөр бол үлгэр байгаа. Тийм учраас энийг нь одоо ингээд шийдээд өх боломж олдсоо байдгүй юм. Одоо энэ одоо бид нар 3 дугаар хилцүүлгийг хийж байна. Би анхны хилцүүлэг, 2 дугаар хилцүүлэг бүгд дээр нь санал гаргаад ингээд энэ саналууд ингээд унаад зохион байгуулалтаар яваад байна. Энийг одоо нэг хариулж өгөөч. Ер нь цаашдаа Монголын төр энэ шинжлэх ухаана энэ боловсрлоо соёл урлага, спортоо эрүүл мэндэд дэмжихгүй мүү? Дэмжих юм уу, дэмжихгүй мүү гэдэг ийм асуудлыг өнөөдөр бид нар нийгмээс тавилтчаал ингээд сууж ийшин. Одоо багш эмч нар багш нар ажил хаялт хийнэ гэж байна. Нэгдүгээр өдрөөс хүүхдийн цэцэрлэгийн багш нар хүүхдүүдэд битгий хүргэж өгөөрэй гэж эцэг эхэд нь хэлээд эхэлсэн байж байна. Энэ тоглоом биш шүү дээ. Энэ чинь том асуудал босч ирж байна. Тэгэд ийм юмнуудаа за мөнгө төгшөнд 1 минут өгье. Ийм асуудлыг чинь энэ 100 хэдэн тэрбумаар чинь шийдчих бүрэн боломж байгаа шүү дээ. Тэгээд байхад л нэг удаагийн нэг ийм тэтгэмж одоо энэ чинь ард түмэн бүр хошин шог хэлбэрт оруулаад ярьж шүү дээ. Монголын төр, Монголын засаг ард түмнээ авилгадаж эхэллээ 300 мянгаар гээд. Энийг ингээд зохицуулаад явах уг нь боломжууд бол зөндөө байгаад байгаа юм аа. Тэгээд одоо энэ төсвийн банкны хорооны дараа та энэ дээр энэ нэг одоо хэлж өгөөч ээ. За шоучсруунд орох хариул. За мөнгө төгшөний асуултанд хариулъя. Төсвийн төсөл болно. Төсвийн гүрээний мэдлэг төсвийн банкны хороогоор хилцэх үед гишүүдийн
гаргасан саналууд байгаа. Таны яриад байгаа энэ шүүмжлүүд бол банкны орон дээр бас нэлээд гарсан. Энэ нөхөн олгорт олгох 56 тэрбум төгрөгийг 18 оны төсөвд сулгаж оруулж ирсэн байлээ. Гишүүд бол чуулганы хэлцүүлгийн үед банк орооны хэлцүүлгийн үед энэ 56 мянган нэг удаагийн 300 мянган төгрөгчин авсан хөндөө нэг тус болохгүй. Гэхдээ энэ засгийн газарт айгүй том дарамт болох ийм одоо үрдүмүүдэд зарцуулалтын 56 тэрбум төгрөгийг оруулж ирсэн байна гэдгийг шүүмжилж ярьж байгаасаа. Хоёрдугаарт энэ сая төсвийн төслийг 2018 оны төсвийн төслийг дагуулад газрын тухай хуулинд, ашигналтын тухай хуулинд өөрчлөлт оруулахаар оруулж иржээ. Энэ хоёр хуулийг өөрчилж байгаатай холбоотой хүний орлогын албан татварын тухай хууль, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хуулинд өөрчлөлт оруулахаар зааж оруулж ирсэн. Хүний орлогын албан татварын тухай хууль дээр бол татвар ноогдуулах орлого дээр 8-1-10-аар эрх шилжүүлсний орлого гээд 30% татвар авахаар оруулж ирсэн. Монгол улсад бол 1300 орчим төрлийн тусгай зөвшөөрөл байдаг төрлийн. Давхацсан дугаар 100 мянга гаруй энэ тусгай зөвшөөрөл тарагдсан байдаг. Одоо энэ тусгай зөвшөөрөлтэй бизнес эрхэлж байгаа жижиг дунд эрхлэгчид болон бусад хүмүүс эрхээ шилжүүлэх юм бол 30% татвар төлөхөөр оруулж ирснийг банкны хороон дээр ажлын хэсгээр яриад 10% болгож бууруулах зарчмын зориудаа санал гаргаж дэмжигдсэн юм байгаа. А зүгээр 2016 оны улсын хурлын сонгуульд Монгол Ардын нам оролцохтой шинжилх ухааны салбарын хөрөнгө оруулалтыг 5 дахин нэмэгдүүлнэ гэсэн ийм заалт бий. Энэ удаагийн төсвөд бол засгийн газраас шинжилх ухааны салбарын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлсэн зүйл оруулж ирээгүй. Асуултанд хариулт туслаа. За, учрал гэшүү.